Ja. Ito, Jordna, Ito. Ой. А. Эй, тэгч энэ юу вэ? Йоо. Тэний на шүтчихэд яац юм бэ? Ой, Ито. Чи я болчоод гэдэггүй, болчоод юм шиж үүдэг хэвхэвгүй юу? Чи болчоод амьдрыг ойлгохгүй Ито. Чи болчоод амьдрыг ерөөсөө ойлгохгүй. Яаж өнтэй? Чи насараа төлөв чи нэг энэ яаж чадахгүй? Ито. Дараа дараа. Энэ үнтэй шүү. Чи яаж чадахгүй? Өгөө би хана баян майнда жишэлтэй зүгээр амар тэнэг харагдаад удаачаад хүрл юм уу? Юу юм бэ? Танаа хараад ядан юм шиг байна чи Ито. Чи энэ шүтгийг ойлгохгүй. Энэ шүтгийг ойлгохгүй. Энд чи үнтэй юм дүү. Сонир харагдгийг ядуучууд ойлгохгүй юм дүү. Хэндо. Яг чанд нэг бүлгэлцүүл чи яг вайл ашхах. Чи аав гүцгэл дээ. Яаж гүцгэд шүд үү. Аха ингэсэн л дээ. Манай аав нөө яд байхгүй юу? Хөрөл шүд зүгээд. Гэтэ яг бүр жинхэнэ таних шиг юм худлаа цаас мас бол биш байхгүй юу? Яг тэгсэн чи ингээд би голсоо байхгүй. Тэгээ алтан шүд зүйл гэсэн байхгүй. Тэгэд ингээд мөнгө илүүтэй таа. Ой эргүү юу томроод байгаа юм чи? Юу хотлоо яриад байгаа юм бэ? Алтан шүдэг чи юу штэ? Гэр тоно хогоорой байна, хогоорой байна. Мөнгө хүртэл хогоорой байна. Би мөнгө бүр өдөрт өдөрт штэ. Долоон бодлыг хайчилдаг. Ингээ хайчилдаг. Хэрэггүй санагдаад. Амир уу? Ха тэгвэл та нэг газар нүлмэн өнсөлч ингээ нүлмчих. Тэгвэл яг би итгэе. Тэм үү? Жаа. Бүтэ орлохгүй зүгээр л түүгэл нүлэмжих тэхүү бити худлаа ингэж ингээд болохгүй шүү дээ болохгүй болохгүй энэ өрг шүү яадаг аахгүй юу ондгоо энэ өрг аахгүй юу зүгээр л түү хчээ чи ямар хитсэн юм бэ зүгээр гэл хчээ шүү дээ яа Энэ юу юм бэ? What? Энэ хүрл гэж байгаа юм тий. Энэ юу ото? Юу энэ шоколадны зоосон шоколадны гадна тал мөн үү? Та ойлголт. Ядаж мөнгөн яг ориг хүрлсүүд хэлгэчээд ядаж өөдөөс ингэж том дуурал та. Битгий ядаж мөнгө шүүд хэлгэчээд ядаж төмөрч юм уу? Юу вэ? Би яга зүөх гэдэг юм би. Заварсан. Ахан дэй чам мөнгө өгье яг гэхгүй л бас өрөвдөд ах юм. Бас гитсэн маань хуурам шидүүчгэр. За чам тэдэ өхөө ээц. Сама 100 төгрөг хангалттай л өгтэй. Ма. 100 хай би 100 төгрөг өгтэй. Яг юу авах юм бэ? Энийгүрч юу ч авч хүрхээ өлтсөн шүү дээ. Чи яа? На 100 төгрөг. На яах вэ? Наад нэг тоглоом юм шүүд. Нэг жоох хүүхдийн тоглоом юм нэг пиавер шүүд өгтэй. На таад үч на чад энэ гачаа хүрл өнгөтэй нэг гачи юмнас ч л на тоглоом шүү чи дээр зөв нас хаваад зүчих гэсэн. Тэгээ чи битэн хүү амтруунаад нэг гачаа шүтээ зүш томроо яваадгаар. Яас нэг царсан багийнхны нэг юм шүт үзэн штэ. Тэрийг аваад зүчих зөө. Тэр нь бол хамаагаагүй дэр наа нэг нас чи хамаагүй дэр зөө. Тэгээ ой дүү. Хилсэн үг сайн бодоор биш томроо яваадгаар. Баяр та дүү. Баярлах. Йоо анх удаа мөнгө гарч. Ha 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 ha